Дантаг байна. Би өчигдөрхөн Макс өссөн. Энэ тоглоом гадуур од гэж сонссон. Тэгээ өчигдөрхөн ап гэж Макс өссөн. Одоо би юу хэрхэн юуг авах вэ гэдэг арга зааж өгч байна. Shadow SWAT-ыг авах вэ гэдэг арга. Хамгийн эхэнд босс дээр энэ хамгийн сууг боссыг авч ticket олж хамгийн сууг боссыг авч 500 ticket олоод энэчнээс энийг авч тэгээ энэчнээс юу авахаараа энэ сэдмийг тэгээд данжин орно. Одоо ийш очноо хамгийн нэг босс адна. Тэгээ боссноо адна. Тэгээ эвдүүлдэг тоглоом сугаддаг шүү. Дараагийн бичлэгэн дээр би сайн байдгийг зааж өгье. Ингээд орно. Одоо хамгийн эхэнд суухан ED дээр нь тавина. Medium ч одноо. Medium-ыг барах бол тэгээд энэ SWAT-ыг авсан бол юунд мэди defense хоёроо хамт хийгээд тэгээд Вис гэдэг авто олгоод энд ингээд зогсоодод авчих. За би надад харуул. За одоо энийг ингээ эск дээр ингээд дараад зогсоно. За энэ хамгийн сон Shadow Boss юм байна шүү дээ. Зүгээр хөдөхгүй ингээд зогсож бараг өгчин дээ. Тэгээ ингээ авто skid гэдгийг дараад апгадаад тэгээд бодлоо. Тэгээ нөгөөдхийн тийм амар. Одоо энэ хамгийн сүүлийн боссын унгаас нэг энэ дээр дахиад данжин дээр авто дээр нь очиод амар. Тэгээ ингээ апгадаад өргөчиж идэнэ. Тэгээ авт кидик тавиад. За bye guys.